Шаттерла. Детройт юмгүй юм байна. Өглөөний минь монголчуудаа. За тэгэхээр өнөөдөр бүгдээрээ Детройт явна. Аа бид нэр паркинг лот буюу машины зогсоол руу очиж тэнд бид нарыг 10-аас үргээд 11:30 чи Детройтод очиж байна. Паркинг гарцсан. Өснөд өглөө нэгэн гой ноорч моорцсон байна. За тэгээ би өнөөдөр Детройтод чи дор чиг олж болохоор хэлээ юу гэсэн. Сургуулийнхаа жимээс ороод хувцас авчих. За манай сургуулийн бассейн энэ байна. Одоо ганц хоёр гой кадр төлөвлөсөн байгаа. Тэрнээс оруулна. Одоо манай сургуулаас гаргаж үү юм байна. Сонирхолтой юм байна. Хай. За guys, одоо бүгдээрээ тэр Детройтод ирсэн. Одоо бүгдээрээ Детройтд нэлээсэн гоё ахтач яваад гоё зугаалч явж байгаад гоё том жим бас орчдаг. Өөдөр нэг бургаан бэлтгэл бас хийд юм уу гэж бодлоо. Тэг ямар ч орхосоо өмнө бүгдэрийн аваар явж байгаа бид хоол мол олж идэе да. Ух за let's go. За тэгэхээр Детройтын талаар нэг хідэн фактууд гэх юм бол эхний ээж нь Детройт гэдэг бол хамгийн аюултай хот гэж ер нь бол Америкт тооцогддог. Хамгийн аюултай хулгай дэрэм хэрэгэрээ ер нь бол хамгийн өндөр гэж тооцогддог. Гэхдээ яг бид нарыг хотоогоо төвд байгаа тэгээд захмах руугаа яг яваагүй болохоор эндээ бол мэдээч ямарч тийм амар их хараарстай хүмүүс гэж тэгээд тийм стереотип бид нар байхгүй бүгдээрээ те зүгээр л гоё энгийн том гоёхтын талбай ашиг байл гэсэн үг. Жими морн гэдэс ч жоохо илүү сугаалмаар санагдлаа. Фэш бий байна. Яг нэг гоё хөрөл мөрөлтэй хүн байх гэсэн. Чизкейк 6-7 20 дэх тайм. Окей. Яа, зөвхөн гоё юм байна. Тэр их л хоол сонирхлыг өөр газар таар явж солонгос солонгос хоол байв л дээ. Орч идэе гэж бодож байна. Сяа ин том том барилгууд байна. Тэгэхээр ер нь шалтарлаа. Детройт юмгүй юм байна. Яг хүмүүсээ мэдээд яг очих газруудаа яг мэдээд явж байгаа бол гойлох. Гэтэл яг ингээд ирээд гой газруудаа ингээд хайгаад цаг алхлаа. Юу их байна. Магтаалал солонгос. Би амар солонгос хоол моол гэдэг амар зөвхөн солонгос хоол гэдэг юм гэсэн байх. Бид нэр 7 цаг юм байна. Би одоо ямар 7 цагийн шалгалтай байна шүү дээ. Тийм. Магтаанаас үүд тө. За бүр амар азтай явж байгаа гэнт. Магтаанаас руу явж исэн чи гинт замд нэг Вьетнам хоол гээд шилтэй бол байна. Тэгээ одоо эхнийг идэж үзье да. Юу нь бол баг л авшаа ашиг харагдаад тэрний фо гэж шүл Вьетнам үед болохоор амар комфорт фуд гэж байдаг шүү дээ тэрний нэ. Окей. Зүгээр л байдаг л бүгд нүртэй байдаг л болоо. За сайн тэгэхээр өрөөнийхөө бадтай ярилаа. Хар банд байдаг байгаа. Хайр сөнгөөр биш шүү зүгээр хэлж байгаа. Тэгээд яасан чи мань хүн чи river walk гэд голынхоо дэргээр алхаад үзээ тэрүүгээр алхах юм бол болно амир гоё харагддаг тэнгүүтээ. Аа бас юутай тэрнээс ашиг Канадыг арч болдог гинэ.
Фитиш очиж. Одоо 5 цаг өдөлч. Одоо 2 болж байгаа. Тэгэхээр 3 цаг байгаа. За энэ бол кино театр байна. Тэгээд сайн хоол бол тип буюу цайны мөнгөтэйг нийлээ $20 боллоо. Монгол мөнгөөр 70,000 болсон. Тэгээд тип нь бол ер нь бол байнгын Америкийн хоолны газар болохоор тип өгдөг. Цайны мөнгө баг бараг ястаа. Тэнгүү тэрнэл хараа 10-20% байдаг. Миний тоолдох юм уу нөхөө. Яг үгүй. Ямар ч. Жойти баг хоолтны тэр нэлээ өндөр байж. Тэний юм бос тайл тусаа байна. Энэ боолно. Тэр бол бодчих. Ой, юу ч юм. Биш тэр би эхчлэн дээд яваад байгаа шүү. За ийм юм. Яг сох. Яг айм хямдхан байгаад те. Детройтын төвд байж байна. Эс чи гайс энэ чи. Эх чин дэ байсан бай. Камера аччихаад үү. Во, та сор. Ийм их хүмүүс та өгсдөг ах байсан нэрээ. Шууд гэрлээ. За тэр яах. Бэж болохоор л үүс. Үүнд нь уул нээчтэй гэж бичсэн байсан. Гэхдээ энэ төв удамчаарыг өөрөө явцсан гэж бодсон байхгүй юу? Төвгүй байсан. Яг тэр аваар явцсан. Одоо яг энүүгээр яг төв удамчаар аим байгаа юм. Юу? Дэлгүүрөө аим байсан. Тэрийг би тэр хараг уу. Тэр одоо тэрүүгээр. Оруу болсон хин чинь ялангуяа энэ ап трэпс. Тэгээд зүгээр та river walk руу ормоор. Тэнд амар олоос би Канадыг харсан болохоор хэрен дээр хүлээлттэй байна. Нэр Detroit-ийг бас хутлаа дэрмээр бас бичдэг биш. Автомашины их ормоор, моторын их ормоор бичдэг юм шиг байлаа. Энэ нөрийн хамгийн том моторын үйлчлүүд юм. Тэр чи бүгдээр ингэ хамт жихээр явдаг юм шиг юм байна. Вау, окей. Something gives. Я ердөө хаа нэмж байгаа бол ойлгохгүй байсан. Гэтэ. Ер нь бас баримжаа бол ерөнхийдөө байна. За, тэр бол манайх надад багтсан. Цэвэрхэн арыг байна. Гоё влог үзүүлэхэд бол ингээд энэ ингээд амар чирж явдаг бол таар гоё. Subscribe дараарай. Гэж амар амгалантай амин хитэн барилга хараал явж ирсэн чи. Баа. Ширэнгөө. За нөгөө газарт нь ирсэн. Тэгсэн чи шууд энэ нуурынхаа цаана юу байдаг вэ гэхээр Канада. Тэр одоо туу хитэн харагдаж байна. Канада улсын маань. Уулын 75 гээд болсон ухаантай шүү дээ. Тэгэл хэвчээ. Аршаа 3 алхах цалгалж шүү дээ. Байхалтай. Клач тэл жоохон тийм их үү. Хүнээс ш гоё байна өө. Салхитай хүмүүс гэсэн. Гоё байна. Өөр сэтгэл зүйн юм тийм гэж байгаа юм шигсэн. Гоё нэг яваа томшод гоё болох ч шүү. Өсвөч гэсэн. Ийм байх юм дээр баг сэтгэл чинь биш үү тий. За тийм. За юм сайхан тал байгаа юм ч бас жоох муухай заwaan бас тал бас байна. Заван тийчтэй. Манай монгол шүү. Цөхгүй юм айлтай та. Энэ бол жим юм үзсэн чинь паг дуудаж байгаа юм. Жим хараад баярлалдаг болж таа. За жим бол хутарсан. Жим одоо олон ч зүгээр бодлаа юм байна. Эдвард Тэхтийнхон төвөөс жоохон хоол гэж юм байна жим үү. Тэг байгаа жим үүдсэн бас жоохон кроссфит талтай. Аа мод тухтай. Кофе шоп ба. Desserts and the coffee. Ся. Hazelnut latte. Man, dude. Never a coffee cafe. Тухта.
амар гоё. Hazelnut-ны ингээд кофетойгоо бүр амар гоё хөвсөн. Тэгээ амхан бүр кофеных амтнаас амар гоё гарч ивэл амар гоё. Нэр танаа Монголд бас ийм амар гоё кофе уумаар байвал юунд гээд TikTok-о би эсвэл тахсан байдаг. Monte Cafe. Yeah. Ороод үзээд амар гоё кофе байдаг. Гөөр ажиллажсэн тохиол. За яг айс одоо бүр амар юм харуулъя. Нойлын өрөөнд ингээд кофеин штэ. Заавал ингээд баристаас ч код асууж ийж нойл руу орно. Тэгэхгүй бол хүмүүс удамчнаас орж ирэх шууд ороод идэх гинэ. За ийм байна да. Гадаа бол ёо. Мороо мороо аймаг шивэрч байна. So beautiful. Яс тогсчод юм харагд. Хаш явах харагд. Нэр гайс одоо би доор инстаграм үлдээж танаар заавал ороорой. Амар гоё гоё рил дуудахор. Тэгээд эндхийн бас Detroit гэсэн ганц хоёр рилийг оруулаа. Тэгээд 10 out of 10 байна гэж. Найд ч хичээ. Good morning, New Yorkers. Looking for another beautiful day here in the city. Clouds just started thawing out there. Temperatures staying in the high 40s. Tomorrow's forecast will be in the 60s. The beaches. За тэгээд одоо 4 биш 5 болсон байна. Бид 6-аас өдлөх хэвээр. Ертөө очи ямаа ба тавьчаад. Ганц хоёр бичлэг рилдээ нэмж хийчихэд. Тэгээ хөдлөө доо. Tell me what you really like. Ой, бороор үнэхээр тасархай. За guys, өнөөдөр тэгэхээр ерөөсөө Saint Patrick's Day гэдэг өчтрийн манай партиний team байсан. Ногоон хувцастай өдөр байсан шүү дээ. Тэгээд би яг хэрэндээ ажиллах хүүтэй өдөр өнгөссөн байж таараад. What's up? Who's now? За авч үзлээ шоудагч. Аль чи шоуд жоо байли хам шоуд. Хам үгүй бодож чинь байна юм уу? Манайхаар бас хүүхдийн зоо юм даа. Ам чи стиэт. Сүүлд чи хаснаа болоод байна. Үгүй бэм. Бодож чи дээм рүү болдгээд авч яваа шоу. Амжилт. Яа, зэрэг. Зэрэг. Олли да.